Европын холбооны техник мэрэгжлийн боловсрол сургуулийн салбарыг дэмжих төслийн хүрээнд аймагуудад хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн судалгаа хэрэгжихийг талаар арга зүйн сургалтыг 2017 оноос хойш явуулсан. За үүний хүрээнд Архангай аймгийн мэрэгжлийн сургуульд үйлдвэрлэлийн төвтэй хамтран хөдөлмөрийн зах зээлийн эрэлтийн тоон болон чанарын судалгаа хийх багт зориулсан 3 оны сургалтыг Архангай аймагт өнөөдөр эхлүүллээ. За сургалтанд орон нутгийн мэрэгжлийн боловсрол сургалтын болон хөдөлмөр эрхлэлтийн салбар зөвлөлийн дарга гишүүд, за хөдөлмөр халамж үйлчилгээ газар мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагын төлөөлөл за сумын засаг дарга нар оролцож байна. За энэ судалгааг бол одоо авснаар бол өнөөдөр Арангай аймгийн бас үндсэн нийгмийн эдийн засгийн үндсэн чиглэл стратеги төлөвлөл тийм ээ мөн сумын одоо бас ойрын болон одоо ирээдүйн бас стратеги төлөвлөлтүүдийг гаргахт бол энэ судалгаа бол маш их ач холбогдлоо гэж үзэж байгаа. А өнөөдөр бид нар бол одоо ямар мэрэгчлэлтэй ажилтны хэдэн онд одоо бэлтгэлийн хичнээн одоо мэрэгчлэлтэй ажилтан өнөөдөр зах зээлд бол одоо нийлүүлэгдэх юм бэ гэдгийг бид нар бас энэ судалгаанаараа үндэслэж ингэж одоо эрэлттэй бол одоо гарах юм аа. А судалгааг бол одоо бид нар бол ямар ч одоо хугацаанд хийж олно. Тэгээ бид нар ерөнхийдөө бол одоо судалгаа авах баг гэж засаг даргын одоо цахирмжаар бол томилоод тэгээ сумдтаа бол одоо баг гарч ажиллана. Тэгээ сумдад одоо ажиллаж байгаа сумын засаг дарга мөн одоо түүний засаг даргын хамгийн газар бол одоо энэ судалгаанд бол оролцох юм аа. За гол нь энэ судалгаа хийсний ач холбогдлыг үгээр ирэх ойрын 3 жил ч юм уу 5 жилийн хугацаанд Архангай аймагт ямар ажлын байр шинээр бий болохоор байна. А ямар сул ажлын байрууд гарах нь. А ямар ажлын байр бол илүүдэлтэй байна тийм ээ. А тэн дээр одоо хүмүүс эцгэгчүүд, төгсөгчд, суралцагчд байна. Бас ажиллаж. За би энэ мэрэгчлэр цааш нь суралцах юм бол ирээдүйд бол ажиллах байхгүй юм байна. А нэг бол энэ мэрэгчлийг сонгон суралцах юм бол би энэ мэрэгчлэр ажиллах ийм хөдөлмөрийн зах зээл эрэлт байж байгаа юм байна энд бол. Тийм учраас би энэ мэрэгжлийг сонгон суралцсан гэдэг юм уу. Ийм төлөвлөлт хийх ач холбогдолтой. А түүнээс гадна мэрэгжлийн боловсрол сургалтын байгууллагад болоод орон нутгийн энэ мэрэгжлийн боловсролын салбартай холбоотой бодлого боловсруулагчд бас төлөвлөлтийг зохион байгуулах ямар мэрэгчлэр эсэлт авах уу тийм ээ. А ямар мэрэгжлийн ямар салбарыг нь бол төлөвлөх хөгжүүлэх үү гэдэг дээр бодлого төлөвлөх. Ийм ач холбогдолтой ажил болох юм а гэж. Энэхүү сургалтыг зохион байгуулснаар хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн судалгаа түүний ач холбогдол судалгааг зохион байгуулахад орон нутгийн төрийн болон төрийн бус байгууллагын оролцоо хамтын ажиллагааны талаарх ойлголтыг сайжруулах юм. За үүний дараагаараа судалгаа хийж Архангай аймаг хөдөлмөрийн зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн судалгаатай болох ба за судалгааны үр дүнг 9-12 дугаар ангийн хүүхдүүдэд сурталчлах за мөн ажил олгож аж ахуйн нэгж байгууллагуудад танилцуулах юм байна.